Төрөлжсөн нарийн мэргэжлийн Баянгол эмнэлэг нь хамгийн сүүлийн үеийн шинжлэх ухаан, техник технологийн дэвшилтэт тоног төхөөрөмжийг нэвтрүүлсээр ирсэн бөгөөд үүний нэг жишээ нь Америкийн Нэгдсэн Улсын General Electric фирмийн хэт авиан оношилгооны Voluson 730 Expert аппарат юм. Энэхүү аппарат нь уламжлалт хоёр хэмжээст оношилгооны горимтойгоос гадна дүрсийг гурван хэмжээсээр хэмжин эзэлхүүнт байдлаар харуулах 3D горим, эзэлхүнт дүрсийн тухайн цаг дахь хөдөлгөөнийг харуулах 4D горимыг багтаасан олон давуу талтай. Мөн эд эрхтний болон эзэлхүүнт өөрчлөлтийн хэмжээг автоматар тооцоолон бодож гаргах, олон хавтгайд зүслэг хийн харуулах, авсан зурган дээр фото эффект хийн шинэчлэх зэрэг олон тусгай програм ашигладаг. Шинээр амьдрал зохиож буй залуу эцэг эхчүүд хэвлий дэх ургийн хөгжлийг зөв хянаж, гаж хөгжлийг эрт үед нь оношлуулснаар эмчилгээний арга замыг төлөвлөх, төрөлтөндөө зөв бэлдэх зэрэг гэр бүл төлөвлөлтийн асуудалд нэн чухал шаардлагатай асуудлаа зөв шийдэх боломжтой. Voluson 730 эксперт аппаратаар оношлуулж байгаа ямар ч хүн тухайн мөчид ургийн бичлэгийг хараад эмчийн тайлбарласныг шууд ойлгох бүрэн боломжтой юм. Жишээ нь таны хүүхэд гэдсэнд байхдаа ямар хөдөлгөөн хийж байгаа, хэрхэн бойжиж байгааг яг л кино шиг харж хянаж чадна гэсэн үг юм. Voluson 730 эксперт аппаратаар оношилгоо хийлгэж буй үйлчлүүлэгч эрхтэн тогтолцооны байдал, эмгэг өөрчлөлт зэргийг өөрөө бодитоор харах, ойлгох бүрэн боломжтой болсон нь техник технологийн дэвшлийн гайхамшиг бидэнд илүү ойр болсны нотолгоо юм. Тийм ээ. Бид бүхэн энэхүү дэвшилтэт аппаратны ачаар өөрийн эрхтэн системийг бүрэн хянаж чаддаг боллоо. Эрүүл хүүхэд гэр бүлийн аз жаргал. Төрөлжсөн нарийн мэргэжлийн Баянгол эмнэлэг.